Улсын хурлын дарга энх болдод улсын хурлын гишүүн Бакан нарын 16 гишүүний санаачлан боловсруулсан сонгуулийн хуулийн төслийг өргөн барьлаа. Монгол улсын улс төр, эдийн засаг, нийгмийн амьдралын хөгжлийн хурдц, үүнээс үүдэн гарсан нөхцөл байдал, хууль тогтоомжийн чанар, уялдаа холбоог сайжруулах шаардлага зэргийг харгалзан сонгуулийн үндсэн зарчим, журмыг улам тодорхой болгох, үндсэн хууль заасан иргэний сонгох, сонгогдох эрхийг баталгаатай хангах, түүнчлэн сонгуулийг зохион байгуулж явуулах удирдлага зохион байгуулалтын эрх зүйн орчинг сайжруулах хуулийн хэрэгжилтийг нийгмөр хангахад чиглэгдсэн өөрчлөлтийг хийх зэргээр сонгуулийн үйл ажиллагаатай холбогдсон харилцааг бүхэлд нь эргэн харж улам боловсронгуй болгох шаардлагын үүднээс хуулийн төслийг боловсруулжээ. Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль, Монгол Улсын хурлын сонгуулийн тухай хууль, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хууль, аймаг нийслэл дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийг нэгтгэн хуулийн төслийг бүхэлд нь сонгуулийн хууль гэж нэрлэжээ. Сонгуулийн хуулийн төсөл нь 2 хэсэгтэй бөгөөд хэсэг тус бүр бүлэг, дэд бүлэгтэй нийт 16 бүлэг 164 зүйлтэй байх юм байна.